түүх, газар зүй, одон орон, хүн төрөлхтний талаар сонирхолтой 10 баримтыг хүргэе. Та энэ дэлхийн хамгийн залуу хүн байсан. Дэлхий дээр буюу 7 тэрбум хүнээс онцгойрч ялгарна гэдэг амаргүй даваа. Гэхдээ та хэдийнэ бүх хүнээс онцгой нэгэн байсан гэвэл ямар байна? Тайлбарлавал та энэ хорвоод мэдлэх үедээ дэлхий дээр буй хамгийн залуу, амьдралын талаар дадлаг туршлага хамгийн багатай нэгэн байсан юм. Энэ рекордоо та хэдхэн секунд, магадгүй хэдэн дойлын хугацаанд хадгалсан байж таараа. Бүхэлд нь 7 тэрбумаар тоологдож буй амьтны аймгийн нэгэн төрөл зүйлийн хамгийн залуухан нь гэд бодоод үзтээ. Гэхдээ энэ үзэгдэл дэлхий дээр хязээнийгэн цагт төрсөн, төрөх гэж байгаа хүн бүрт тохиох зүйл юм. Бид бүгд төрсөн үнэн, өгөх нь үнэн гэдэг. Тэгвэл бүх зүйлийг судлан шинжиж, бусдаас онцгой ямар нэг зүйлээрээ ялгаатай гэдгээ батлахыг хичээдэг хүн төрөлхтний хувьд бас нэгэн нийтлэг зүйл байгаа нь энэ юм. Энэ таныг тийм ч их гайхшруулахгүй байна уу? Тэгвэл дэлхий дээр буй хамгийн өндөр настай хүнийг мэндэлж явахад дэлхий дээр шал өөр хүмүүс амьдарч байсан гэвэл ямар байна? Үлдсэн 6 миллиард 999 сая 999 мянга 999 үнээс нэгэн ч байхгүйсэн гэхээр сонирхолтой байгаа биз? Ромын эзэнт гүрнээс өнөөдөр хүртэлх цаг хугацаа, Египтийн эзэнт гүрнээс Ром хүртэлх хугацаанаас богино. Түүхийн хичээл дээр агуу гүрнүүдийн талаар судлахад Ромын эзэнт гүрэн болон Египтийн эзэнт гүрний талаар заадаг. Агуу соёл иргэншлийг цогцлоосон энэ хоёр гүрнийг үүсгэн байгуулсан хугацаа үнэндээ ямар их гэдгийг хүмүүс төдийлөн ойлгодоггүй билээ. Зарим хүмүүс ойролцоо үеих гэж бодох тохиолдол бий. Тэгвэл Ромын эзэнт гүрэн манай эртний өмнөх 27 онд байгуулагдсан байдаг. Одоо 2020 он гэвэл өнөөдөр болон Ромын эзэнт гүрэн байгуулагдсан оны хооронд 2047 жил өнгөрсөн байгаа юм. Харин Египтийн эзэнт гүрэн манай эртний өмнөх 3100 онд байгуулагдсан байдаг. Тэгэхээр Египт бий болсноос Ромын эзэнт гүрний үүсэл хүртэл буюу манай эртний өмнөх 27 он хүртэл 3075 жил өнгөрсөн байна гэд бодтоо. Дээрх хоёр цаглбарын ялгаа бараг бүтэн 1000 жил байна гэж бодоход гайхалтай биш гэж юу? Ромын эзэнт гүрэн гэхэд бидэнд асар эртний улс мэд төсөөлөгддөг шүү дээ. Тэгвэл ромчууд өөрсдөөс нь 3000 жилийн өмнөх Египтийн эзэнт гүрнийг яаж хардаг байсан бол гэж бодоход бас л сонирхолтой. Далайн ердөө 5%-ийг л судалсан. 2018 онд Америк нэгдсэн улсын үндэсний далай тэнгис агаар мандлын судалгааны байгууллага Конгрессоос 4 тэрбум $, төсөв хүссэн байдаг. Тус агентлаг өмнө нь ч энэ хэмжээний төсөвтөө ажилладаг байв. Мэдээж үндэсний далай тэнгис агаар мандлын судалгааны байгууллага нь дэлхий дээр буй төрөөс дэмжлэг авдаг асар олон судалгааны байгууллагуудын нэг. Тэгвэл энэ олон судалгааны байгууллагууд зарцуулж буй хөрөнгө мөнгө, шинжлэх ухаанч байдлаар судалж эхэлсэн 100 магадгүй 1000 жилийн хугацаанд бид дэлхий дээрх далайн ердөө 5%-ийг л судалж чадаад байгаа юм. Үлдсэн 95% дээр нь хүний нүдч тусаагүй байгаа. Далай тэнгис бөмбөрцгийн 71%-ийг бүрхдэг. Эрдэм шинжилгээний байгууллагууд далайн гүний судалгаа хийж эхэлснээс хойш ихээхэн ахиц гаргасны дунд хамгийн гүн хэсгүүд рүү робот шумбагчд илгээсэн байдаг. Гэхдээ л Марианы хонхроос ч гүнзгий цэгүүд байгаа гэсэн таамаг байгаа энэ үед хүний арга ясыг жигэрмэг мэт үүргэлж чадах усны даралтай хэсгүүд рүү хүн илгээх хүртэл өдий байна да. Орчин үеийн соёл иргэншилтэд ойртч үзээгүй омгууд бий. Балар эртний хэв маягаа хадгалж нийгмээс тусгаарлагдсан нүүдлэн амьдардаг омгууд дэлхий дээр бий. Гэхдээ эдгээрийн дийлэнх нь гадаад ертөнцтэй ямар нэг байдлаар холбогдсон байхаагаад аялал жуулчлалаас орлого олж арилжаа 8-хийн илүү сайн багаж зэвсэг хэрэгэлдэг болсон байдаг. Тэгвэл дэлхий дээр орчин үеэс бүрэн тусгаарлагдсан хүй нэгдлийн зэрлэг хүмүүс бий. Тэр бүхэл ийм омог аймагуудын тоо 100-аас ч их байдаг аж. Тэдний дийлэнх нь Өмнөд Америкт байх аж. Тухайлбал Перуд 15 омог, Бразил болон Амазоны орнуудад 77, Индонез шинэ гивэний орчим хэдэн 10, энэтхэгт 2 омог байх бөгөөд Малайз, Төв Азид цөөн тооны зэрлэг омог амьдардаг юм байна. Эдгээр хүмүүс ихэвчлэн арал дээр эсвэл ширэнгэн ойн гүнд амьдрах ба
Өөрсдөөс нь өөр хүмүүс, өөр газар гэж байдгийг ч мэддэггүй. Зарим нэгэнтэй нь холбоо тогтоох гэж оролдсон ч соёлын ялгаа, хүмүүсийн аж байдлаас гадна бие организмд нь бидэнтэй адил дархлаа тогтоогоогоос болж асар их аюул учирдаг юм. Өнгөрсөн ондол гэхэд Бразилийн ширэнгэн ойгоос 3 хүн соёлт нийгмээс тусламж хүсэх гэж ирсэн ч тэр даруй 2 нь ханиад хүрч үүнээсээ ихэд айн гурвуулаа буцсан зугтсан тухай мэдээ дэлхийн нийтэд шуугиан тарьсан билээ. Энгийн ханиад байсан ч эмчлэхгүй бол асар аюултай. Иймд ширэнгэн ойрогоо буцсан 3 хүнээр дамжин бусад омгийнхныг бүхэлд нь өвчлүүлнэ хэмээн судлаачид ихэд санаа зовж байгаа юм. Энэ ч утгаараа эдгээр хүмүүсийг тайван аж төрөх боломжоор хангалж аюул учруулахгүйг улс орнууд хичээдэг юм. Тухайлбал Перу улсын хувьд эдгээр хүмүүстэй холбоо тогтоохыг хуулиар хатуу хориглосон байдаг аж. Амьдралд итгэх өөр гаригууд бий гэсэн баталгаа байдаг. Дэлхийгээс 20 гэрлийн жилийн цаана орших Гэлис 581 G хэмээх гариг бий. Энэ бол дэлхийгээс гадна амьдралд итгэх боломжит нөхцөлийг бүрдүүлсэн хэмээн тогтоогдсон анхны гариг юм. Боломж бүрдсэн цагт амьдрал бий болно гэж би хувьдаа боддог. Харин тус гариг дээр амьдрал бий болох боломжийг би 100% гэж үзэж байгаа. Надад эргэлзээ бараг байхгүй хэмээн Калифорни их сургуулийн одон орон астрофизикийн профессор Стивен Вогт хэлж байна. Өөр нарны аймагт өөр одыг тойрон эргэн орших уг гариг дээрх температур нь олон төрлийн амьдралыг дэтгэхэд төгс цогцсон аж. Судалгаанаас харахад уг гаригийн хэмжээ болон од хүрлэх зайн шингэн устай байх хамгийн зөв нөхцөлийг бүрдүүлсэн юм байна. Гаргасан шийдвэр бүр чинь зэрэгэлдээ ертөнцийг үүсгэж байдаг. Хэрвээ би тэгэхэд тэр боломжийг ашигласан бол гэх бодол толгойд чинь орж ирж л байсан биз дээ. Тэгвэл өөр нэг параллел ертөнцид тэр боломжийг ашигласан өөр нэг та магадгүй илүү сайн эсвэл илүү муу амьдарч байх байж л дээ. Тайлбарлавал квантын физикийн онолын дагуу таны гаргасан жижиг элтгүй бүх шийдвэр нэгэн төрлийн параллел ертөнцийг бий болгож байдаг юм. Тухайлбал та ажил руугаа машин аваад явлаа гэж бодъё. Тэгвэл нөгөө ертөнцид та автобусаар явсан байж болно. Тус онолын дагуу 3 дугаар төвшний параллел ертөнц нь одоогийнхтой ижил цаг хугацаанд болдог ба бид тийшээ нэвтэрч болохгүй. Өөрөөр хэлбэл таны гаргасан шийдвэр хийсэн үйлдэл бүрийн чинь тоогоор хязгааргүй олон тооны параллел ертөнц бий болдог. Онолч гэсэн төсөөлөд үзэхэд дог байгаа биз? 291 нь Чингис хааны удам. Одоогоос 1000 орчим жилийн тэртээ монголчуудын дунд бий болсон их хааны удмын игрэг хоромсоом орчин цагийн дэлхий дээр буй 200 эрд удмын нэгд нь өвлөгдөн ирсэн гэсэн судалгаа бий. Зарим судалгаа үүнийг нийцаадаг. Яг нарийн тоог гаргах боломжгүй ч 16-аас 19 сая хүнд Чингис хааны үр удам байх магадлалтай юм. Энэ таамгийг батлахын тулд Чингис хааны онгоныг нээн олж аз тааруул жинхэнэ ДНК-г судлах хэрэгтэй болох юм. Хүн төрлөختөн дэлхийн нийт насны тэг 1004% нь л оршин тогтнож байна. Хүн төрлөختөн дэлхий дээр үүссэн цагаас хойш 200,000 гаруй жил өнгөрсөн байна. Дэлхий өөрөө 454 тэрбум жилийн настай гэж бодоход хүний ноёрхол цэнхэр гаригийн ердөө тэг 1004% нь л байжээ. Бас л сонирхолтой баримт. Бид дэлхий дээр үүссэн цагаас хойш дэлхийн нийт насны 1% ч төгөхгүй байна гэж бодохоор гайхмаар биш гэж юу? Гэсэн хэдий ч хүн төрлөختний түүх үлэмж их. Босод бүх амьтдаас хамгийн их нөлөө үзүүлж байгаа гэж хэлсэн ч буруудахгүй. Мөн хүн төрлөختний жинхэнэ өсөлт дэвшилт ердөө 10,000 жилийн тэртээс л эхэлсэн гэдгийг санах хэрэгтэй. Солир гаригийн өөр цэгт унсан бол үлэг гүрвлүүд одоо хүртэл байх байсан. Үлэг гүрвлүүд үхсэн өдөр хэмээх BBC агентлагийн баримтат кинонд тайлбарласнаар эдгээр үлэмж биетүүдийг сөнөөсөн солир тухайн үедээ хамгийн их гамшиг авчрах цэгт унсан аж. Уг солир Юкатаны хойгийн гүйхэн устай хэсэгт унснаа нь газар доорх шохойн чулуун ордыг онож агаар мандалд асар их хөхрийн үйл үүсгэсэн юм. Чухам энэ үйлэл дэлхий дээрээ тусах нарны гэрлийг хааж мөслөгийн эрнийг эхлүүлсэн ба тухайн үеийн нийт амьд биетийн 75%-ийг устгасан билээ.
Хэрэг солир Атлантын далай эсвэл Номхон далайд унсан бол хүрхийн үйл үүсэхгүй байсан. Энэ тохиолдолд агаарт үүс үлэх хамаагүй бага байх ба нарны гэрэл дэлхий дээр туссаар байх байсан гэсэн үг. Өөрөөр хэлбэл солирын дараа үлэг өрүүлүүдийг устгасан үр дагавраас зайлсхийх байж хэмээн баримтат киноны тайлбарлагч Бен Гарод хэлсэн юм. Солирын тусгал багахан хэмжээнд өөрчлөгдсөн бол Юурийн галвын цэцэрлэг кино энэ цагт бодит байх магадлалтай байх байжээ. Орчин үеийн нийгэм хүрээгүй газар одоо хүртэл бий. Хэдийгээр хуурай газар дэлхийн 30 хүрэхгүй хувийг эзэлдэг, орчин цагийн тээвэр биднийг хүссэн газар руу маань хүрэх хүчин чадалтай болсон хэдий ч орчин үеийн нийгэм огт хүрээгүй газрууд олон бий. Эдгээрийн хамгийн алдартай нь Бразилийн Вали до Явари юм. Энэ газарт нийт 2000 орчим хүнтэй 14 омог байдаг. Цаг хугацаа нь чулуун зэвсгийн үед хүрээ зогссон мэт энэ газрыг засгийн газрууд хамгаалж байдаг. Бидний сайн мэдэхгүй өөр нэгэн нууцлаг газар бол Папуа Шинэ Гинений улсад орших оддын уулс. Биднээс тусгаарлагдсан энэ хэсэгт алдарт Хинд мөргийн хан бий. Энэ бол 1.6 км өндөртэй үргэлжилсэн шохойн чулуун хад уулс юм. Тэнд буюу экосистем амьд биетүүдэд хүрсэн хүн бараг үгүй. Судалгааны багуудын хийсэн шинжилгээгээр эндээс 1109 амьтан урамлын төрөл зүйлс олсон байдгийн 100 орчмын шинээр нээн илрүүлсэн байгаач. Технологийн дэвшлээс болж бид дэлхийг хэдхэн хоногийн дотор тойрох нөхцөл бүрдсэн өнөө үед энэ бол гайхахын аргагүй зүйл юм. Бид их дэлхийнхээ талаар мэдлэг тун бага бөгөөд сурч мэдэх, шинээр нээх, хурч очих зүйлс асар их байгааг харуулж байгаа билээ.